Монгол улсад бизнес эрхлэхэд саад болж байгаа нэг асуудал бол олон шатамжлагтай зөвшөөрөл. 1500 гаруй зөвшөөрөл шаарддаг бизнесийн орчин сайжруулахын тулд хуулийн нэгдсэн төслийг эрх намар улсын хурал хэлэлцэх гэж байна. Зөвшөөрлийн тухай хуулийг анх улсын хурлын 22 гишүүн санаачлан өргөн барьсан мөн засгийн газрын нэг хуулбар байгаа. Хоёр хуулийн төслийг нэгтгэн хэлэлцэхээр болж ажлын хэсэг байгуулсан зөвшөөрлийн тухай хуулийн ажлын хэсгийн ахлагч улсын хурлын гишүүн Ган Хуйгаас манайдгүйч Эрдэнэ Чимэг дараах тодорхойлолыг авсан байна. 1500 зөвшөөрлийг хэдий багцаанд болгох уу? А энэ ийм зөвшөөрөл олгоно гэдгийг бол хуульд нарийн салбар бүрээр суулгаж өгөх юм байна гэж ойлгосон зү? За эхний хэлжинд яг одоогийн байдал нь 440-аас 490 хооронд байх болов уу гэж харагдаж байна. За зөвшөөрлийн энэ хуультай холбогдуулах хяналтын зөвлөл гэж бий болох юм. За хяналтын зөвлөл нь шинээр бий болгож байгаа зөвшөөрлийг одоо засгийн газар одоо цаа цаанд иргэдийн хяналтын зөв бий болоод ерөнхий сайдын хэрэглэх газрын дарга нь өөрөө ахлаад явах. За тэгээд тэрүүгээр орж ирээд хилцэд энэ зайлшгүй байх ёстой байна гэж үзвэл хууль нэмэлт өөрчлөлт оруулахаар улсын хурлд өргөн барина гэсэн. Тиймээс цаашдаа шинэ зөвшөөрөл гарна бол заавчгүй хуулиар бий болгоно гэсэн. А яг мэдээж хэрэг одоо энэ цаг хугацааны асуудал үндэсний аюулгүй байдал ч гэдэм юм. За одоо байгалийн байлгыг ашигтай холбогдуулаад ч гэдэм эсвэл эрүүл мэнд одоо эдгээр холбогдуулаад шинэ зөвшөөрөл бий болохыг бол үгүйсгүй. Энэ бол нэмэгжил таарах бах. А гэхдээ хэрхэн нэмэх үү гэдэг нь аюул тодорхой болчихно. А зөвшөөрлийг авахд иргэн аж ахуй нэгж нь өөрө хөндлөлгөөр яг цаг хугацаанд авдаг бол а тэр хөндлөлгөө байх юм уу гэдэг нь цахимаар бас аюул олон шийдлийг оруулж ирнэ гэсэн. За дээрэс нь төр өөртөө байгаа мэдээллийг иргэнээс одоо нэгтгэхүү болно гэсэн. За яг зөвшөөрөл олгох эрх бүхий байгуулах нь тухайн зөвшөөрөлтэй холбогдох одоо дүгнэлтээ тийм акт энэ тэрийг өөрөх нь юугаараа одоо иргэнээс шаардахгүйгээр өөрөө олж авдаг болно гэсэн. Шаарлагдах гэж үзвэл хугацаа өгөөд одоо тэр галын байцагч гэж юм явуулаа сонлын авдаг болно ч гэдэм үү. Иймэрхүү байдлаар зохицуулдаг юм гэсэн. Тэгэхээр иргэн эрх бүхий байгуулалтаа хөрөглөө тэндээсэл зөвшөөрөл авдаг болно гэсэн. За магадгүй хуулийн хугацаанд. За тэгээд хуулийн хугацаанд ямар нэгэн байдлаар хариу гараагүй байвал буцаагаад эргээгээд тэр яг тэр албан тушаалтан дээр нь хариуцлах тооцоохоор одоо энэ хуулийн төсөлд орж байгаа. Нэгэсэн тод мэдээллийн нэгдсэн санаа болно. За энэ хууль дээр бас чагсаалт орж ирж байгаа нэг бүлэг. Одоо буюу энэ зөвшөөрлийг энэ байгууллага болон энэ албан тушаалтаа болон гэдэг бүгд чагсаалтаар ороод ирнэ. Нэгэсэн тод зөвшөөрлийн энэ одоо хүн цогтол тоглоом дөрөв тодорхой болох нэ эрх зүйд л цаашдаа одоо энэ зөвшөөрлийн хууль дээр санал авах тийм хилцүүлгүүд хийх үү? Тоглоо тусгай зөвшөөрөл дээр бол бас анхаарал татдаг орногдөг өгдөг зөвшөөрөл байдаг тийм ээ. Тийм байнга ороогоор хилцүүлэгт оруулахаас өмнө одоо бид нэг 4-5 том хилцүүл хийхэр та ярилцж байгаа. За эхний хэлжинд бол яг дүгэмэл ашиглан малтмал бичил ашиглан малтмал олборлох толботой асуудыг бол олон нийтийн хүрээнд бас хилцүүл хийе гэж бодож байна. За тэрэс нь одоо барилгын зөвшөөрөл толботой бас аюул олон тооны зөвшөөрөл гэдэг энэ толбогдуулаад бүх оролцогч талыг байлгах ёстой гэж харж байгаа. Бүх оролцогч талыг байлгаж хагаад зөвшөөрөл автгэнч, зөвшөөрөл өгдгэнч, янз бүрийн дүгнэлт гаргадгэнч ингээд хамт сууж хагаад юм уу ярилцдаг. Хойд бол зөвшөөрлийг 3 тусгай 3 төрлөөр үзэж байна тийм үү? За одоо орчсон байгаа санд бол тусгаа бол энгийн зөвшөөрөл гэж орж ирсэн байгаа. За зөвшөөрлийн тоог нэрээ бууруулгах гадна хугацааг нь урт болгож байгаа. Тухайлбал тусгаа зөвшөөрлийг 5-аас доошгүй жил, 5-аас доошгүй жил шүү. А энгийн зөвшөөрлийг 3-аас доошгүй жил байхаар энэ хуулийн төсөлд орж ирсэн байгаа. А энэс гадна одоо нэг удаагийн зөвшөөрлийг бид нар бас процессыг нь оруулаад нэг удаагийн шинч чанартай зөвшөөрлийг хэрхэн яаж олох вэ? Хэрхэн яаж хялбаршуулж олох вэ гэдгийг бас оруулж өгч байгаа. Тэгэхээр зөвшөөрлийн тухай хууль бол олон нийтийн анхааралд бол байгаа. Тэгэхээр яг энэ хуулиар иргэн аж ахуй нэг юм уу бизнесийн хэрвээ одоо хуулийн төсөлд тусгах саналаа өгөхөр бол парламент зэг эмэндэр бол яг энэ зөвшөөрлийн тухай хуулиар бол цахим санал бол авч байгаа гэдгийг хэлээ. Бизнесийн салбарт